Би ахиж хайртай хүнээ зовоохгүй гэж тангаргалсан юм. Би тэгвэл. Хорсоод байна. Нүд хорсоод байна штэ. Надтай гэрлэх үү? Харшлыг эмчилж болдгоо юм уу? Удмын харшил бол эдгэрдэггүй гэсэн. Роныг чам шиг хайрлаж чадах тийм гэр бүл олоод өгчвөл л. Тэгээ төлбөрөө яах вэ? Та хэзээнээс ийм хөгийн болчихсон юм бэ? Нохойтой хамт өссөн хүүхдийн дархлаа нь өндөр байдаг. Та яг сэтгэлд нийцэж Яагаад ийм хүмүүжэлгүй юм? Хадам ээж чинь залгаж байна. Ах дүү хоёр нохойндоо төгс эзэн хайна. Ахаа. Босст явах хэрэгтэй юм шиг байна. Тэгвэл Рийг хэн харах юм? Ямар тэнэг новш гөлгөө ингэж хаядаг байна. Манай төвд даанч зай алга даа. Би ороод нэг уулзаад үзье дээ. Одоо ёстой жаргалтай харагдаж байна. Идээрэй. Ийм байдалтай байхад нэг нохой байлаа гэд ялгаагүй штэ. Энэ бас хэн бэ? Энд байгаа ноход жаргалтай харагдсан гэв үстээ. Манай нохдыг авахгүй гэвэл яана? Таныг аавыгаа гэж боддог юм шиг байна. Ёстой загсан эмчилгээ шиг юм аа. За, зураг дарлаа шүү. Хичээнгүйлэн ажиллах болно.